Алт мөнгө шүр сувд зэрэг 9 эрдэнээр 21 ширхгийг бүтээж байгаа тус номын анхны хэвлэлийг Монгол Улсын засгийн газар ерөнхий сайд Эрдэнэ хотод өргөн барьсан байна. Дэлхийн нууц товчоо номын 5 дахь хэвлэлийг Монгол Улсын 5 дахь шинэ ерөнхийлөгчид сонгуулийн дараа өргөн барих бөгөөд номонд шинээр сонгогдох ерөнхийлөгч хэн болох тухай дүрслэн бичсэн сонирхолтой мэдээлэл байна. Энэхүү арга хэмжээнд 9 эрдэнээр бүтээсэн номын 2 3 4 дахь хэвлэлийн эзэмшигчийг дуудлага худалдаагаар тодруулна. Мөн анхудаа танилцуулж байгаа 9 ширхэг коллекцоо зочдын гаргасан хамгийн өндөр үнийн саналаар худалдах юм байна. Хосгүй үнэт бүтээлүүд болох 9 эрдэнээр чимэглэж хэвлэгдсэн дэлхийн нууц товчоо гэдэг энэ 9 коллекц номын нээлт өнөөдөр болж байна. А тэгээ Төмөр багшийн хувьд гэх юм бол Монгол шүтэн төвийг үүсгэн байгуулад тэгээ энэ номыг одоо яг их бэлтгэл байхаас нь би мэднэ. А тэгээд энэ ном маань болохоор зэрэг ерөнхийдөө их цөөхөн хэвлэгдэж байгаа. А энэхүү ном маань бол дэлхийн нууц товчоо хэмээх нэртэй. А бид бүхэн бол Монголын нууц товчоо гэж мэднэ. Монголын нууц товчоо бол монголчуудын 13 дугаар зууны үеийн баатарлаг түүх их эзэн бог Чингис хаан болоод монголчуудын аж амьдралын тухай өгүүлсэн байдаг. А тэгэхээр хүмүүс ялгаа нь юу вэ гэж хэлдэг дэлхийн нууц товчоо ном юм байна. Энэ дэлхийн нууц товчоо ном маань бол ирээдүйд хүн төрөлхтөн инх тайванч, эрүүл саруул, ажил хөдөлмөр сайн сайхан байх зам мөрийг зааж өгч байгаа юм өөрөө. Дотроо 100 сургаал 100 онч хүстэй. Ирээдүйн амьд сайн сайхан амьдрах замыг зааж өгдөг. Хоёрдугаар бүлэгтэн болохоор 1000 гаруй шилмэл 1000 гаруй зөгнөлүүдээс сонгож авсан шилмэл 216 зөгнөл бий. Тэгээд энэхүү зөгнөл одоо ирээдүйд дэлхий дахинд 100 жилийн амьдрал тохиолдох ган гамшиг одоо муу мухай юм бүхнийг хүмүүсийн хоорондын харилцаа, дайн самун, дээрээс нь ололт амжилт, бахархал, түүх болж үлдэх зүйл тэр бүх зүйлүүдийг энэхүү номонд бичигдсэн байгаараа олгоод онцлогтой. Улс төр, бизнес, соёл урлаг, спортын алдартнууд болон гадаад дотоодын зочид төлөөлөгчид оролцох энэхүү хүндэтгэлийн арга хэмжээнд оролцохыг хүсвэл 88 85 80 84 утсаар тасалбарыг захиалж авах боломжтой юм байна. Тасалбарын үн 120,600 төгрөг бөгөөд тасалбар бүрт 210,600 төгрөгийн билет дагалдана. Дашрамт дуулгахад дэлхийн ард түмний соён гэгээрэл зориулсан дэлхийн нууц товчоо хосгүй үнэт бүтээл нь Орос, Казахстан, Кыргызстан зэрэг олон улсад 7 сард нээлттэй их бөгөөд цаашид 21 улсад 21 хэл дээр хэвлэгдэх юм байна.